Винзао экс-руул нь 1966 онд байгуулагдсан. Гэгээн Урсулагийн шийдвэрээр Ромын холбооны Игчдүүсийн байгуулсан хилний сургууль билээ. Тус сургууль нь Хиттийн хамтлан Винзаологийн нэрээр нэрлэгдэж католик шашинтны сургууль юм. Винзао нь 50 дахь хамгийн анхны хилний сургууль. Тус сургууль нь 4 коллеж, 12 салбар сургуультай. 5 их сургууль бүрэлэн 3 төв байдаг. Энэ нь биеийн тамирын багш нарыг бэлтгэдэг төв байдаг. Тэгэхээр оюутнуудад маш их сонголт бий. Ялангуяа гадаад хэлний сонирхолтой оюутнуудад бас хэлний салбараас гадна дөрвөн өөр хэл зүйтэй холбоотой эсвэл тэр хэллэгүүдийн мэргэжлийн салбартаа орулсан салбарууд бий. Олон улсын үйл хэрэг заадаг салбар сургууль, олон улсын бизнесийн үйлдвэрчлэлтийн холбооны урлагийн компьютерийн мэдээлэл зохион байгуулалтын салбар тус тус бий. Бүх хэлний ангиуд тухайн зорилттой хэл дээрээ явагддаг. Мөн нэмэлтээр төрөл бүрийн хэлний курс давхар хичээллэх боломжтой. Тэтгэлэг болон хөнгөлөлт өвдөд гадаад оюутнуудад хамрагдах боломж өндөртэй тооцогддог. 120 гаруй гадаад дотоодын ихтэй сургуулиудтай хамтран ажиллаж туршлах солилцдог. Төгсөгчдийн ажил эрхлэх боломжийг нэмэгдүүлэх зорилгоор шинжлэх ухаан болоод соёлын хоорондын хөтөлбөрүүдийг тус тус хэрэгжүүлдэг. Салбар бүрт оюутнуудын үр өгөөжтэй суралцах үйл ажиллагааг дэмжихийн тулд төрөл бүрийн хэл сурах материалын бааз бүхий хэлний төвүүдтэй. Винзао сургууль нь католик сургууль 1966 онд байгуулагдсан. Энэ нь Тайваны ганц хэлний ихтэй сургууль. Манай сургуульд ирснээр олон төрлийн хэл суралцах боломжтой. Үүнд герман, хятад, испан, франц, англи гэх хэл буюу бусад бизнес, олон улсын харилцаа, дижитал урлаг, дизайн урлаг гих мэт чиглэлээр суралцах боломжтой. Винзао сургууль нь дээр үеэс олон улсын харилцаатай байсан. Тус сургууль нь 26 салбар сургуультай. Хэрэв Монголоос манай сургуульд ирж суралцвал хэлний хажуугаар бусад 26 салбар сургуульд айлчилж хэл сурч мөн тэдний соёлоо суралцах боломжтой. Миний болоор энэ нь энд ирж суралцахад татах гол зүйл. Мөн сургууль нь өмнө зүгт байрладаг. Энд цаг агаар их сайхан өдөр бүр нартай зундаа хамгийн их халуун байдаг. Өвөл 10-аас 20 химийн хооронд байдаг. Тиймээс маш сайхан цаг агаартай. Амьдралын өртөө хямд хүмүүс нь найрсаг. Миний болоор хүмүүс нь сайхан байх нь их чухал. Винзао сургууль нэгэн гэр бүл болдог. Энэ нь энэ сургуулийн онцлог. Тиймээс энд ирвэл энэ гэр бүлд нэгдэн гэсэн үг. Бид дэлхийн өнцөг бүрээс суралцахаар ирэх суралцагчдод зориулсан сургуулийн төлбөрөөс чөлөөлөх 50 тэтгэлэгтэй. Монголын хувьд 1-4 тэтгэлэг өгөх боломжтой. Бусад 50 тэтгэлгээр нь сургуулийн төлбөрөөс чөлөөлөгдөн бүтэн тэтгэлгийг зөвхөн нэгийг Монголын оюутнуудад тусгайлан нөөцлөдөг. Энэ тэтгэлгийн сургуулийн төлбөрөөс чөлөөлөгдөхөөс гадна сар бүр 60,000 Тайван долларын, энэ нь 20 Америк долларыг тэтгэлэг амьдралын өртөгт зориулан олгодог. Тэтгэлэгт хамрагдах маш хэлбар,
онлайнаар бичиг баримтуудаа бүрдүүлж өгөнд үүнд англи, хятад хэлний төвшинг тодорхойлсон сертификатууд учир нь энд ирэхэд хүмүүстэй харилцаад англи хэлний мэдлэг их хэрэгтэй болตก. Мөн ахлах сургуульд төгссөн бичиг баримт дүн өндөртэй байх тусам илүү тэтгэлэг, өндөр тэтгэлэг авах боломжтой. Тухайлбал 3,000 долларын хөнгөлөлт идэлх гих мэт. Манай сургуульд бараг 100 гаруй оюутны клуб ажилладаг. Үүнд академик сургалтын клубүүд, мөн чадвар хөгжүүлэх зугаа цэнгэлийн клубүүд, үүнд хөгжмийн, бүжгийн, уулан дайврах болон бусад олон төрлийн клубүүд байдаг. Тухайлбал англи хэлний ярианы тэмцээнд оролцохыг хүсвэл академик сургалтын клубүүд нэгдэх боломжтой, мөн сонголт ихтэй байдаг. Манай нутаг танай улстай харьцуулахад бага шүү дээ. Энд ирсэн ихэнх хүмүүс тахтай байдаг гэж би боддог. Тээвэр маш энгийн, өртөг багтай, амархан хүссэн газраа очих боломжтой. Ялангуяа Винзао сургуулийн амьдрал маш энгийн. Хоёр буудал өнгөрөөд л худалдааны төв хүрнэ. Хурдны тээврээр Тайпи хот болон бусад хүссэн газраа хурдан хүрэх боломжтой. Монголтой харьцуулахад илүү амар. Тайванд ирэж зочлоно гэж найдаж байна. Ялангуяа өмнө зүгт ирээрээ. Энэ нь танай том орон шиг биш ч гэсэн жижиг маш үзэсгэлэнтэй сайхан арал. Эндээс та дэлхийн аль ч зүгт хүрэх боломжтой. Таун их сургууль хүрээлэнгийн дунд хамгийн онцгой нэг бол Motolingo орчуулгын төв юм. Энэ нь ганцхан байдаг. Тийм учраас олон олон газраас хүмүүс ирж орчуулах хийдэг. Винзао сургууль нь олон улсын оюутнуудыг суралцдаг болохоор Монгол оюутнуудад суралцахад маш тохиромжтой газар. Бид маш олон хэл, хэлзүүн хичээл зааврыг хийдэг бөгөөд маш олон гадаад эрхлэгч эрдэмтдийн бүрэлдэхүүнтэй. Хэлзүүн салбарын профессор багш нар ихэнх нь зааж буй хэл нь өөрийнх нь их хэл нь байдаг болохоор оюутнуудад үр ашигтай байдаг. Багш эрдэмтдийн бүрэлдэхүүнээс гадна хэл сурах тал дээр маш сайн тоног төхөөрөмжтэй. Манай сургуульд гадаад болон англи хэлний чиглүүлэгч төв бий. Энэ оюутнуудыг хичээлийн дараа англи болон бусад хэл дээр чадвараа дэмжлүүлэхэд тусалдаг. Англи хятад хэлний шаардлага ихсэж байгаа учраас манай сургуулийн эсэлт эрс өсөж байгаа. Одоо цагт хэл сурах хэлний анхан шатны мэдэгдэхүүнтэй байх нь улам л хэрэгтэй болсоор байна. Бас мэргэжлийн талбарууд болон соёлын орчинд хятад хэлний мэдлэгийн шаардлага өсч байгаа болохоор маш олон гадаад оюутнууд ойдын солилцоогоор эсвэл зэрэг авах оюутнууд хятад хэл сурахаар ирж байгаа. Гавшин хот бол Тайваны 2 дахь хамгийн том хот бөгөөд 2.7 сая хүн амтай. Винзао сургууль нь хотын хойд хэсэгт байрладаг. Энэ газар нь хүн амын нэгтрэлээрээ бас тээврэл дэлгүүрүүдээрээч тэр хотын төв газар нь юм. Сайн мэнд оноогийн холтын бүрийн мэдээлэл. Би болохоор Голбол үүтгэж 2015 онд төрлөөр Windsor Oriental University of Language гэдэг сургуульд тэтгэлэг аваад энэ сургуульд сурч байгаа. Миний сурч байгаа мэргэжлийн болохоор олон улсын харилцаа гэсэн сургууль мэргэжил байгаа. Тэгээд ягаад одоо энэ 50 гэдэг улсыг яг сонгосон бэ гэх юм бол маш олон давуу талтай. Жишээлбэл эндхийн одоо 50 байгаа хүмүүст нь маш найрсаг,
дээрээс нь ингээд хятад хэл маань одоо болохоор ингээд маш өргөн дэлгэрч байгаа. Хүн болгон ярьж байгаа учраас тэгээд хятадлыг тайван улсаас сурч болно. Хятад улсаа ягд би хятад улсыг сонгоогүй гэх юм бол нэгт миний бодлоор хятад улс тийм одоо тийм developed яг тийм биш. Тэгээд тайван хүмүүс бодвол ингээд өөр нэгэн тийм цэвэр байдал ингээд соёл сортгоо нь ер нь бол хамаагүй дээр гэж би боддог. Аа тэгээд Гүнзаа гэдэг одоо энэ сургуулийн одоо давуу талууд нь юм бол сурах солилцоогоор амар олон гадаа сурагчид нар одоо энэ сургууль төрж суралцдаг. Тэснэр чи одоо ингээд энэ сургууль төрж ирснээр олон тийм одоо өөр улсуудын коллежуудыг ер нь мэдрэх боломжтой. Тэгээд дээрэс нь хэлний сургуулиугаа очиж зөвхөн хятад хэлийг сурахгүй өөр давхар олон хэлнүүдийг сурах боломжтой. Тэгээд энэ 50 улсынхаа хамгийн байр нэгт хэлний сургууль нь болохоор Гүнзаа гэдэг энэ сургууль байгаа. 50-ны одоо энэ сургуулиудыг ер нь Монгол улсын их сургуулиуд ер нь харьцуулах юм бол хамаагүй давуу талтай. Илүү тийм international. Тэгээд дээрэс нь одоо 50 улстай ингээд нэг сургууль нэгчих юм бол өөр сургуулиуд одоо transfer student гэх мэтэр өөр одоо сургуулиудыг сайжруулах, дэвшүүлэх гэх юм хуу явах маш өндөр боломжтой. Дээрэс нь одоо 50 гэдэг улс маш их өөрөө яг одоо Азийнхаа develop хамчуудынхаа номер нэг нь. Тэгээд тэрүүгээр одоо ингээд маш олон гадаа сурагчдыг өөрийнхөө ингээд улсаа оруулах, өөрсдийнхөө одоо соёлыг заах шалтгаанаар одоо маш их тэтгэлэг олгодог. 50-ны засгийн газрын тэтгэлэг гэж байгаа. Дээрэс нь global үдирдэг шоу төрүүлэг мөний ухсаар тэрнээс дахиад 50-ны тэтгэлэг авах боломжтой. Тэгээд ер нь бол 50-аа боловсруулалтоор маш өндөр ер нь бол байрлалтай. Жишээлбэл 50-ны National Taiwan University-ийн тоор одоо дэлхийн 64 ч гэж байгаа шинэ. Тиймэрхүү жишээгээр 50-ны болсын систем маш өндөр учраас 50-ны улсыг сонгож тэгээд хэл сумаар бол одоо миний сурч байгаа сургуулийг сонгож сураа. Сайн байна уу? Намайг Карл гэдэг. Би Испани хүн. Би Британий Лабрахас их сургуулаас 50-нд солилцооны үед нар ирэн суралцж байна. 50-нд суралцахар шийдсэн шалтгаан бол надад илүү сонирхолтой санагдсан. Надад Испани, Франц, Германд солилцооны үед нар явах сонголтууд байсан гэсэн хэдий ч би 50-нд сурахыг сонгосон. Яагаад гэвэл би дэлхийн өөр хэсэгт өөр соёлтой оронд очимоор байна. Франц, Герман, Испанд би өмнө байж үзсэн. Би бага байхдаа Европын орнуудад амьдарч байсан. Би 50-нд очиж бас хятад хэл сурахыг хүсэж байсан. Тийм болохоор л би энд ирсэн. Мөн Винзаа орсуулан гадаад хэлний их сургууль нь манай Лабрахад сургуультай оюутан солилцооны хамтын ажиллагаатай 50-ны сургууль учраас над энд сурах боломж олдсон. Hello, my name is Musa. I'm currently an exchange student studying at Wenzhou from the UK. Сэмбэно, би Миса байна. Винзав их сургуульд солилцооны үед нар Англиас ирсэн. Би 21 настай. Олон улсын гаралцаагаар сурдаг. Миний хувьд оюутан солилцоогоор явах орноо 50-аар сонгосон. Учир нь би 20 жил Англид амьдарсан. Тийм болохоор ямар нэгэн өөр мэт онцгой соёлтой газар очихыг хүссэн. Мөн хятад хэл сурахыг хүсдэг. Хятад хэл хамгийн эрэлттэй хэл болж байна. 50-д амьдрахаар өдөр тутмын амьдрал хэлний бэрхшээл гардаг ч ангийн найзууд маань байнга тусалдаг. Гадуур явахд нутгийн хүмүүс танихгүй байсан ч хизээ туслахад бэлэн байдаг нь үнэхээр сайхан санагддаг. Хэрвээ таныг энэ нэвтрүүлгийг үзэж байгаа бол 50-д суралцахыг урьж байна. Бас хятад хэл сурахыг хүсвэл энд ирээрэй. Эндхийн хүмүүс үнэхээр тусч хүмүүс байдаг. Гавсан хотыг Тайбэйтэй харьцуулахад амьдралын өртөг хамаагүй хямдхан. Энэ нь оюутан болон олон улсын оюутнуудад их давуу талтай. Мөн олон хоолны сонголтууд, үзүүрүүд бас залуучууд очиж үзэх зөндөөшн газрууд бий. Гавсан хот нь үйлдвэрлэлийн хотоос соёлын хот болон хуурч байгаа. Саяхан олон улсын шагнал авсан. Энэ амьдрахад хамгийн зохимжтой хот гэдэг шагнал юм. Тийм учраас энд байгаа залуучууд цагийг их сайхнаар өнгөрүүлдэг. Манай сургуулийн оюутнуудаа хичээлээс гадуурх үйл ажиллагаанд оролцохыг их дэмждэг. Олон оюутнуудыг клуб холбоонуудтай. Орон орноос их олон оюутнууд ирж суралцдаг. Харин солилцооны оюутан бол түүнээс их. Зэрэг хамгаалж байгаа оюутнууд өшөө олон улсаас ирж суралцж байна. Олон улсын оюутнуудад зориулсан 54 сургуулийн төлбөрийн тэтгэлэг болон 100 хэсэгчлсэн сургуулийн төлбөрийн тэтгэлэг жил болгон олгодог.
Харин Монголын оюутнуудад дөрвөн сургуулийн төлбөрийн тэтгэлэгт хоёр хагас сургуулийн тэтгэлэг олгогддог. Винзава бол католик шашинтны их сургууль юм. 1966 онд Гиген Урсулагийн гэлэн маанар анх байгуулж, Италид анх үүссэн. Сайн уу Дарья байна. Би Польшийн Сиргээс ирсэн. Польшийн Төв Европт байрладаг. Энийг хэлж байгаа шалтгаан нь гэх юм бол 50 хүмүүс хаан гэдгийг мэдгүй болохоор илүү дэлгэрүүлж хэлж байгаа маа. Би Вензавих сургуулийн олон улсын бизнесийн магистрийн оюутан. Энэ жил миний 2-р жил бөгөөд утгагүй сургуулаа төгснө үү. Яагаад 56-аар шийдсэн бэ гэхээр би бакалавра Аз намхан далайн судлаар төгссөн. Улс орнуудын талаар судалж байхад Тайваны болон Хятадын улс төрийн харилцаа их сонирхолтой санагдсан. Магадгүй энэ намайг Тайван сурахад нөлөөлсөн баха. Мэдээж Хятад хэл бол энэ шалтгаануудын нэг. Харин Вензавих сургуулийг илүү олон орны оюутнууд суралцдаг болохоор сонгосон. Тайванд анх ирсний дараа соёлын болон хэлний бэрхшээлүүд толгорч байсан. Тэр үед Тайван ангийн найзууд маань тусалдаг байсан. Хэрэгжи Вензавих сургууль суралцвал маш том боломжууд болон давуу талуудыг олж харах болно. Мөн сургуулийн багш нар ангийн найзууд чинь чамд байнга туслах болно. Тайван бол суралцах тааламжтай газар гэж хэлмээр байна. Хэрэг чамд Тайванд суралцах боломж олдвол чи заавал ирж суралцаарай. The students who speak English and who can introduce us. Сайн байна уу, намайг Даниэл гэдэг. Би Чехийн Хорцкова их сургуулаас солилцооны оюутнаар Винзава их сургуульд суралцгаар ирсэн. 51 үзэсгэлэнтэй байгальтай түүх соёлын их өв соёлтой гэж сонссон болохоор сонгон суралцгаар шийдсэн юм. Мөн Винзава их сургуулийн хятад хэлний төв нь маш сайн учраас Винзава их сургуулийг сонгох болсон бас нэг шалтгаан юм. Энд суралцах хугацаанд өөрийнхөө англи болон хятад хэлээ сайжруулнаа гэж найдаж байна.